Тэг хаягдал гэдэг нь бид хогийн цэг рүүгээ ямар ч хаягдал явуулахгүй байх зорилготой амьдралын хэв маяг. Ингэснээр бид өнөөдрийг шиг хог хаягдлаа шатааж, газар булж, байгаль орчноо бохирдуулахгүй болно гэсэн үг. Тэг хаягдалтай нийгэмд бидний үйлдвэрлэж, хэрэглэж байгаа бүхэн дахин засварлагдаж, дахин ашиглагдаж, дахин боловсруулагдаж, байгальд аюулгүй шингэдэг байна гэсэн үг юм. За тойрог эдийн засгийн хувьд бол ер нь тэг хаягдалтай төстэй зарчим буюу зохисолтгүй эргэх тойрог тогтолцоог хэлж байгаа. Энэ бидний амьдарч буй шугамн эдийн засаг бүхий нийгэм буюу байгалийн баялагийг олборлож, бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж, хэрэглээд эцэст нь хог хаягдал болгон хайдаг тогтолцооны яг эсрэг ойлголт гэсэн үг. Шугамн систем нь бол дэлхийн хязгаарлагдмал нөөцийг газарт хог болгон бушиж байгаа тогтворгүй систем. Байгалийн нөөцийг хог болгон хайдаг систем биш, нөөцийг бүхэлд нь эргэн ашигладаг системийг бүтээж эхтлэгийг хамгаалах нь тойрог эдийн засгийн гол зорилго нь байж байгаа. Well, in many ways recycling is a pretty great thing. Олон талаас нь харахад дахин боловсруулалт бол маш эерэг зүйл. Хог хаягдлыг дахин боловсруулад ямар нэг шинэ бүтээгдэхүүн бий болно. Тэгэхээр гайхалтай биз дээ. Гэхдээ дахин боловсруулалт бол бүх асуудлыг шийдвэрлэдэг шийдвэр дарга биш. Ийм учраас тэг хаягдлын төлөв тэмцэгчид дахин ашиглах, засварлах, бүр цаашлаад анхнаасаа хог хаягдал үүсэхгүй байх нь хамгийн зөв шийдэл гэж үздэг. Хүмүүс тэр бүр анзаарч харддаггүй, эсвэл нухацтай судалж үздэггүй л болохоос дахин боловсруулалтад маш олон давагдашгүй хязгаар бэрхшээлүүд байна. Сайн англиад бас шаардлагатай технологийн шийдлийг л олж чухал бид бүхнийг 100% дахин боловсруулах боломжтой гэж хүмүүс ярьдаг. Энэ бол худлаа. Харин яагаад энэ боломжгүй вэ гэдгийг бид ойлгох нь чухал. Яагаад гэвэл дахин боловсруулалтыг хог хаягдлын менежментийн гол толгуур гэж үзвэл бид хог хаягдлаа зүй зохистой зохицуулж чадахгүй гэсэн үг. Юуны түрүүнд бол практикийн асуудал гарна. Ихэнх үйлдвэрлэгчид огт дахин боловсруулах боломжгүй материалыг бүтээгдэхүүндээ ашигладаг. Эсвэл дахин боловсруулах боломжгүй сав баглаа бодлын загварыг ашигладаг. Үүний хамгийн тод жишээ нь бол чипсний ут, нэг удаагийн бүтээгдэхүүний ут гэх мэт олон давхар хунзар утнууд байна. Эдгээрийг хинч ямар ч сайн төхөөрөмжтэй байлаа гэж дахин боловсруулах боломжгүй. Ийм учраас дахин боловсруулах эхний алхам нь одоо бидний сонсож заншсанаар ангилах биш, харин одоо бараа бүтээгдэхүүн сав баглаа бодлын үйлдвэрүүд дахин боловсруулах боломжтой савлгаа материалыг ашиглахаас эхэлнэ гэсэн. За өөр бас нэг чухал зүйл нь бол онлын хувьд дахин боловсруулах боломжтой гэдэг нь бодит амьдрал дээр дахин боловсруулагддаг гэсэн үг бас биш. Тухайн улс орон нутагт нь одоо дахин боловсруулах технологи дэд бүтцэн байхгүй, эсвэл тухайн материалыг бусдаас нь салгаж анилахын тулд нэмэлт технологи хүн хүч шаардлагатай байж болно тийм. За ийм шалтгаануудаас дахин боловсруулах үйл ажиллагаа нь хэд өндөр өртөгтэй байх нь одоо илбэг тохиолддог. Тийм учраас яг газар дээр нь дахин боловсруулах боломж нь бодитоор байхгүй бол тухайн материалыг дахин боловсруулах боломжгүй гэж ангилах ёстой. Яг гэвэл тэр материал чинь өөрөө хог болоод хаягдана гэсэн үг. Then there's the problem of addiction. За, дээрээс нь дахин боловсруулалтын бас нэг гол саад нь нэмэлт найрлагууд, бохирдуулагч бодисууд. Хэрэв хэтэрхий олон төрлийн найрлага бодис байвал тухайн материалыг дахин боловсруулах боломжгүй болдог. Олон төрлийн материалуудыг холиход тэдгээрийг дараа нь салгаж дахин боловсруулах боломжгүй. Үүний хажуугаар задарч алга болох гэдэг асуудал бас байна. Энийн тухайн бүтээгдэхүүн материал хэрэглээ болон аль нэггүй шатанд ямар нэг хэмжээгээр задарч алга болох гэсэн үг. Тиймээс ийм задарч алдагдсан материалыг эргүүлж цуглуулах боломжгүй тул дахин боловсруулах боломжгүй. Дэлхийд дахинд олборлож байгаа бүх түүхийн эдийн 3/1 нь ийм байдлаар задарч алга болдог. Өндөр тоо байгаа биз? Эцэст нь саяын дурдсан практик асуудлуудаас гадна материалын физик шин чанарын хязгаар гэж байна. Шаардлагатай бүх нөхцөлийг бүрдүүлж чадвал төмөр, шил гэх мэт материалыг бараг л зогсолтгүй дахин боловсруулах боломжтой. Гэхдээ бусад олон төрлийн давхар тэр дундаа хунцруудын хувьд бол төмөр, шил шиг тасралтгүй дахин боловсруулах боломжгүй. Дахин боловсруулах явцад хунцрын чанар буурч их хэмжээгээр алдагддаг. Ийм учраас дахин боловсруулсан материалаар яг өмнөх шиг бүтээгдэхүүн хийн гэдэг бараг боломжгүй. Жишээ нь нэг ширхэг усан дааны савыг дахин боловсруулад дахиад нэг сав гарган авах боломжгүй.
Ийм учраас дахин боловсруулалт биш, зэрэг бууруулсан боловсруулалтын тухай ярих хэрэгтэй. Яг үнэндээ бол ихэнх хувцруудыг ганц удаа л дахин боловсруулад эцэст нь шатаах үйлдвэр шатааж, газар болж, эсвэл байгальд ил задаа хайдаг. Дэлхий дээр хэрэглэгдэж байгаа бүх хувцрын дөнгөж 2% л үр дүнтэйгээр буюу өмнө нь байсан шиг бүтээгдэхүүн болгож дахин боловсруулна. 100% дахин боловсруулах боломжтой гэсэн хэлийг байнга хэрэглэх нь хүн бүр хог хаядлаа маш сайн ангилаад үйлдвэрүүд зөвхөн дахин боловсруулах боломжтой материал дизайн ашиглаад зогсолтгүйгээр дахин боловсруулж хог хаядлын асуудлаасаа нийгэм өсөн салах боломжтой юм шиг сэтгэл төрүүлдэг. Харамсалтай нь энэ бол огт худлаа 100% дахин боловсруулна гэдэг бол илшгүй мөрөдөл. Even living this technical and За өмнө нь ярьсанчлан техникийн болон физик хязгааруудыг тооцсон ч дахин боловсруулалтад нийгэм эдийн засгийн хувьд хязгаар бий бөгөөд байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөө бол бас нэг том асуудал. Товчхондоо бол хөгжингүй орнууд маш их хэмжээний дахиурыг хөгжиж буй орнууд руу тэр дундаа зүүн өмнөд Азийн орнууд руу экспортлдог. Харин тэнд салгаж ангиллахад хамгийн хялбар, хамгийн өндөр үн цэнэтэй дахиуруудыг л цуглуулж дахин боловсруулдаг. Үлдсэн хэсэг нь байгаль орчин бохирдуулаад л байж байдаг. Дэлхийд дахин боловсруулах үйлдвэрүүд болон энэхүү салбарыг байгаль орчинд ээлтэй, эдийн засгийн хувьд тогтвортой, ямар ч асуудалгүй ажиллаад байгаа мэт хардаг. Яг үнэндээ бол одоогийн нөхцөлд сайжруулах зүйлс маш их байна. Ерөнхийдөө бол дахин боловсруулалтын систем бүхэлдээ ядуу буурай, эмзэг давхаргын иргэдийн хөдөлмөрийг мөлжиж, эцсийн ангиллан ялгалтыг хийлгэж оршин тогтнодог. Амьдралаа залгуулахын тулд энэ хүмүүс маш бага хөлсөөр эрүүл мэндэд хортой, эрсдэлтэй хэрнээ хамгийн чухал ажлыг цаг наргүй хийдэг. Хэрв том зургаар нь харвал өнөөгийн энэ нийгмийн тэгш бус байдал байгаа учраас л зарим төрлийн давхар материалууд анхдагч түүхэн эдтэй өрсөлдөхүйц өртгөөр дахин боловсруулагдав. Хэрв энэ олон эмзэг давхаргын хүмүүс байгаагүй бол дахин боловсруулалтын салбар бүхэлдээ аль хэдийнэ нуран улсан байна. Ингээд бодохоор энэ төрлийн тогтолцоог дэлхийд дахинд түгээж цаашид энэ янзаараа явах нь байж болшгүй юм аа. Байгаль орчны үүднээс нь аваад үзвэл бас л их олон асуудал юм. Дахин боловсруулалт нь бидний төсөөлдөг шиг тийм цэвэр хор хүмүүлгүй салбар бол бас биш. Энэ одоо өмнө дурснаар бол дахин боловсруулалттай холбоотой үүсдэг аюул хор шиг маш олон. За энэ би жишээ нь дахин боловсруулалт байсан хэрнээ дахин боловсруулагдaltaгүй шатаагдаж газарт болгодож байгаль орчин дахин бохирдуулдаг энэ дахиуруудыг онцолж байна л да. Дээрээс нь дахин боловсруулах явц нь өөрөө бас их хэмжээний эрчим хүч цэвэр ус ашигладаг. Яг эцэст нь их хэмжээний нүүрс хүчлийг хий бохир ус гаргадаг. Ийм учраас одоо цэвэр хүмүүлгүй зүйл биш гэж хэлээд байна л да. За цаашлах юм бол дахин боловсруулалт нь тухайн зүйлийн амьдралын мөрчлөгийн төгсгөл нь гэсэн. Бид хонзрыг одоо байгаль орчинд үзүүлэх нөлөөг нь тооцохдоо зөвхөн устж өгөө болох төгсгөлийг нь биш үүнээс өмнөх бүх процессыг юмс анхаарал тавих хэрэгтэй. Үүнд нь одоо газрын тос, байгалийн хий олборлолтоос эхлээд холын тээвэр, газрын тосыг хонзрог болох үйл явц гээд маш олон дамжлага байгаа. Энэ бүх явц нь тэр чигтээ хүн байгаль орчны эрүүл мэндэд маш их сөрөг нөлөө үзүүлж байгаа. Эцэст нь дахин боловсруулалтыг анхдагч түүхийн олборлолттой харьцуулахад одоо арай цэвэр юм шиг санагдаж боловч дахин ашиглахтай эсвэл бүр анханаас нь хог хаяглын гарцыг багасгахтай харьцуулах юм бол дахин боловсруулах одоо энэ үйл явц нь байгалийн орчинд их хэмжээний сөрөг нөлөө үзүүлэх нь тодорхой болно гэсэн. That's a tricky question. Энэ их яригтай асуудал. Үүний нарийн учрыг ойлгохын тулд бид түүх зүх хэрэгтэй болно. 1960-ад оны хүртэл хуванцаар өргөн хэрэглээнд нэвтрээгүй зөвхөн эргүүлэн татаж, дахин ашигладаг, цаашлаад байгальд шингэдэг, сав боглоо боолол хэрэгэлдэг байжээ. Жишээ нь ус ундааны үйлдвэрлэгчид бүтээгдэхүүнээ шилэн савнд хийж, эргүүлж аваад дахин ашигладаг байсан. Энэ эргүүлэн татах тогтолцоог үйлдвэрлэгчид өөрсдөө хариуцсан зохион байгуулж, өөрсдөө санхүүжүүлдэг байв. Яагаад гэвэл тухайн үед үйлдвэрүүд бохирдол, хог хаягдал үүсгэж байгаа учраас өөрсдөө хариуцах ёстой гэдэг нь тодорхой ойлгомжтой байсан гэж. Энэ тогтолцоо нь маш сайн хэрэгжиж үйлдвэрийн явцад гарах хог хаягдалч маш бага тогтвортой байжээ. Хуванцар бүтээгдэж өргөн хэрэглээнд нэвтэрснээр маш олон компаниуд за ялангуяа Америкийн нэгдсэн улсын томоохон компаниуд бүтээгдэхүүний саваа эргүүлэн татхаа зогсоож нэг удаагийн хуванцар савнд хийх юм бол илүү ашигтай ажиллах юм байна гэж хараад хуванцар савлгаар руу шилжиж эхэлсэн байна. За 20 гаруйхан жилийн дотор гэхэд дахин ашиглагддаг бүх төрлийн сав баглаа бодлоо болсон.
Яагаад гэвэл нөө эргүүлэн татах тогтолцоо нь бүгд халагдсан болохоор тэр. Ингээд хуунцар байгаль орчныг ихээр бохирдуулж ихсэн. Харин том компаниуд энэ алдааг иргэд орон нутгийн захиргаанд тохож хог хаягдлаа зохистой зохицуулсан үг гэж хичлэх. Эхнээс нь бүр анхааралтай төлөвлөсөн тийм компанид ажлуудыг санхүүжүүлж явуулах болсон. Өөрсдийнхөө ашиг орлогын төлөө бий болгосон энэ асуудлыг хүн бүрийн хариуцлага буруу мэт харагдуулж бид нар бүгдээрээ бохирдуулагч хүн бүр сайн ангилаад байх юм бол дахин боловсруулах боломжтой гэсэн мессежийг тарааж эхэлсэн байна. Энэ одоо маш нарийн төлөвлөгөөтэй явагдсан компанид ажиллахаар амжилттай хэрэгжээд өнөөгийн энэ нөхцөл байдлыг үүсгэсэн гэсэн үг. Одоо бол бид үйлдвэрлэгчид компаниуд өөрсдийн үүсгэсэн хог хаягдлыг зохицуулах ёстой, хариуцлага хүлээх ёстой, цав баглаа бодлоо эргүүлэн татаж, дахин ашиглах ёстой гэдгийг бүр ор тас мартчихсан. Одоо бол бид дахин боловсруулалт цорганц шийдэл хэрэг дахин боловсруулалт амжилттай хэрэгжиж чадахгүй байгаа бол энэ нь хүн бүрийн бас орон нутгийн удирдлагуудын буруу мэтэл сэтгэх болсон. Энэ тухай сонсох бүртээ би бухимддаг. Яагаад гэвэл энэ бол худлаа. Үнэн гэвэл ийм их хэмжээний хог хаягдлыг хинч зөв зүйтэй зохицуулж чадахгүй. Үйлдвэрлэгчдийн ашиг орлого шунсан сэтэл анх энэ асуудлыг эхлүүлсэн. Хүмүүсийн буруу зөвшөөрөл бол түүний дараа л үүссэн зүйл. Үнэн дээр бид хог хаягдлын ангилах тухай ярихдаа үргэлж нэг зүйлийг санах хэрэгтэй. Айл өрхөд нийт үүсч буй хог хаягдлын 10 хүрэхгүй хувийг л үүсгдэг. Гэтэл үйлдвэрүүд бидний худалдаж аваач үгүй хэрэглээч үгүй байгаа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхийн тулд бусад хог хаягдлын дийлэнхийг гаргаж байгаа. Хүн бүр хог хаягдлаа төгс ангилсан ч дэлхийд дахинд нүүрлээд буй хог хаягдлын асуудлыг бид шийдэж чадахгүй. Ийм учраас л бид компаниудад эргээд хог хаягдлаа зохицуулах хариуцлага нь очих ёстой гэдээ байгаа юм. Гэхдээ бүр жинхнээсээ хариуцлага хүлээх ёстой. Үйлдвэрлэгчид улмал богино настай бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж зах зээлд шахах болсон. Удалгүй л хог болдог. Тийм учраас үүнийг зохицуулах хариуцлага нь үйлдвэрүүдэд л очих учиртай. Нийгмийн хариуцлагын хүрээнд хийдэг үр өгөөжгүй, багахан ажлууд хангалтгүй. Жинхнээсээ л хариуцлага бүрэн дүрэн үүрэх ёстой. Сүүлийн үед маш олон компаниуд дахин боловсруулалтыг бидний тархийг угаах хэрэгсэл болгож ногоон баатрын дүрс гэж хит хэрэглээг өөгшүүлэх болсон. Дэлхийд дахин боловсруулах боломжтой гэсэн нэршлэнд бидний худалдан авалтын нэг шалгуур болж байна. Одоо компаниуд материалаа дахин боловсруулна, бүтээгдэхүүнээ дахин боловсруулдаг материалаар хийдэг гэх мэтээр сурталчилдаг болсон. Гэтэл ихэнх тохиолдолд энэ худлаа байдаг. Зүгээр л илүү бараа бүтээгдэхүүн борлуулах нэг тактика болгон ашигладаг болсон. Олныг борлуулна гэдэг нь илүү хог хаягдал үүсгэж гэнэ гэсэн үг. Дахин боловсруулалтын тухай бидний эерэг ойлголтын дээр дөрвөлж өөрсдийн ашиг сонирхлоо хамгаалдаг. Шинэ бүтээгдэхүүн авахар эрэхтэй хуучин бүтээгдэхүүнээ дахин боловсруулахаар авчих юм бол хямдрал үзүүлнэ гэх мэтээр уриалах нь байгаль дэлхтэй хөвшил бол биш. Харин биднийг одоо ахаад илүү их худалдан авалт хийж хог хаягдал үүсгэж нөлөөлдөг. Аваач ч өгсөн тэр хуучин бүтээгдэхүүнийг бас дахин боловсруулах нь юу л бол тий. Одоо энэ бүхнийг дахин боловсруулах гэж хөөцөлдөх болсон өнөө үед тухайн бүтээгдэхүүн яг хүнд цаашлаад нийгэмд хэрэгтэй юу эсвэл байгаль орчинд ямар нөлөөтэй юу гэдгийг хинч бодхоо байсан. Бүр анханасаа байх ёсгүй байсан бараа материалыг дахин боловсруулах арга зам хайх дээр тулж штэ. Тэгэхээр үйлдвэрлэл, хэрэглээ, хог хаягдал гэсэн энэ тогтолцоог 100% дахин боловсруулна гэсэн үлгэрээр өрдөөд авах юм бол бид хизээч хог хаягдлынхаа гарцыг бууруулж чадахгүй, хог хаягдлын асуудлаасаа салж чадахгүй. Ийм тогтолцоо амьдралын хэм маягтайгаар бид тэг хаягдлд хизээж хүрэх боломжгүй л гэсэн үг. Үнэн дээр сүүлийн үеийн судалгаануудаар дахин боловсруулах боломж нь асуудлыг анханаас нь сэргийлэх сэдлийг бууруулдаг, сөрөг үр дүнтэй болохыг батлаад байна. Өөрөөр хэлбэл авсан бүтээгдэхүүн нь дахин боловсруулагдах боломжтой гэж бодсон итгэсэн хэрэглэгч хог хаягдлаа багасгахын оронд харин ч бүр хэрэглээ өндөрсөх хандлагатай байдаг байна. Дахин боловсруулалтыг хог хаягдлын менежментийн төгс шийдэл мэтээр үргэлж сурталчлах нь хүмүүс хэрэглээ, амьдралын хэв маягтаа зохистой өөрчлөлтийг хийж хог хаягдлын гарцыг эхнээс нь багасгах эрмэлзэл зүтгэлийг бууруулдаг байна. Өөрсдийн амьдралдаа өдөр тутмын дадал зуршилтаа өөрчлөлт хийх хэцүү учраас бид хамгийн хялбар сонголтыг л илүүд үздэг. Зогсолтгүй өсөж байгаа хог хаягдлаа ангиллах нь хэрэглээгээ өөрчлөхөөс хялбар. Хэрэглээгээ багасгахын тулд байнгын маркетинг, зар сурталчилгааны эсрэг зогсох хүчтэй байх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр бид багасгахын оронд ангилалт дахин боловсруулалт гэсэн хувилбарыг сонгодог. Гэвч энэ нь өөрөө том асуудал болоод байгаа юм. Бидний шүтдэг дахин боловсруулалт нь хог хаягдлын гарцыг эхнээс нь багасгахад садаа болж байна гэсэн үг. Яалаа гэж
ангилж дахин боловсруулах шаардлагатай байж байх уу? За ангилалт дахин боловсруулалт нь эцсийн шийдлийн зайлшгүй нэг хэсэг. Харин дахин боловсруулалтыг үр дүнтэй, тогтвортой шийдэл байлгахын тулд тэдгээрийн бодит хязгаар асуудлуудыг сайдар тооцож зарим нэг зайлшгүй шаардлагатай нэмэлт шийдлүүдийг нийт даруй нэвтрүүлэх хэрэгтэй гэсэн. Энэ тал дээр манай байгууллагын хамтарч хэрэгжүүлж байгаа Монгол улс дахь хуванцар хог хаягдлын дахин боловсруулалтын тогтвортой байдлыг хангах гэдэг төсөл анхаарч ажиллаж байгаа. Хэрвээ хуванцрын үйлдвэрлэлийг нийт даруй маш их хэмжээгээр багасгахгүй бол дахин боловсруулалт нь одоогийн бидний гаргаж байгаа хэмжээний хог хаягдлыг зохицуулахад өчүүхэн хэсгийг эзэлдэг тогтворгүй юм үйл ажиллагаа хэвээрэл байна гэсэн үг. Үүний тулд бол үйлдвэрүүд өөрсдийн арга барилдаа эрс өөрчлөлт хийж хэрэглэгчид ч мөн хэрэглээндээ анхаарах хэрэгтэй болно. Дэлхийд дахинд өнөөгийн шиг хэмжээгээр үйлдвэрлэсэн хിവэрээ хит хэрэглээг өдөөсөн замаар бол хол явахгүй юм нөхцөл байдал бид нэр хүрчээд байна. Товчхондоо бол дахин боловсруулалт нь байх ёстой ажиллагаа. Гэхдээ хангалтгүй. Хог хаягдлын менежментийн цогц шийдлийн нэг их хэсэг юм. За, юуны түрүүнд хог хаягдлын менежментийг сайжруулахад шаардлагатай үйл ажиллагаа төлөвлөгөөг боловсруулахын тулд том зургаар нь харах буюу өнөөгийн нийгэм эдийн засгийн тогтолцоог харах шаардлагатай болно. Хамгийн чухал асуудал бол хог хаягдлын гарцыг босгох. Харин хог хаягдлыг бодиттой бууруулахын тулд бид өнөөгийн даяарчлагдсан капиталист тогтолцоо, зогсолтгүй өсөлтийн төлөө тэмцдэг хит хэрэглээд амьдралын хэв маягаа эргэж харах шаардлагатай гэсэн үг. Мөн дээрэс нь дахин боловсруулалтын хязгаар асуудлуудын талаар байнгын нээлттэй байх ёстой. Үгүйсгэх биш, харин ч эсэргээрээ өнөөгийн дахин боловсруулалтын тогтолцоог сайжруулахад юу шаардлагатай байна гэдгийг тулгарч байгаа асуудлуудыг харж байж л олж мэднэ. Ингэснээр дахин боловсруулалтын нэрийг барих, сөрөг нөлөөг нэмэгдүүлэхээс сэргийлж чадна. Монгол улсад дахин боловсруулах тогтолцоо нөөц бололцоо нь байхгүй байхад дахин боловсруулах боломжтой гэсэн худал амлалтаар өөрсдийн бараа бүтээгдэхүүний борлуулалтыг нэмэгдүүлдэг компани, корпорациудыг зогсоох хэрэгтэй. Цаашлаад хамгийн бодиттой хэрэгжүүлэх шаардлагатай эхний ажил бол хог хаягдал үүсгэгч буюу нэг удаагийн бүтээгдэхүүн, сав баглаа бодол болон насжилт богинтой бүтээгдэхүүний хэрэглээг бүр мөсөн хориглох. Худалдан авалтын сонголтоор хэрэглэгчид нь эдийн засгийн оролцогч талуудад мессеж өгөх боломжтой ч энэ бол яагаад хангалттай байж чадахгүй. Тийм учраас улс төрийн шийдвэр гаргагчид бас эрс өөрчлөлт хийх шаардлагатай хуулиудыг батлах, хуулийн бэлтгийг маш сайн хянах хэрэгтэй. Мөн бид бүгдээрээ бүх үйлдвэрүүд дахин ашигладаг савлгаа, баглаа бодол ашиглаж түүнийг эргүүлэн татаж дахин ашигладаг тогтолцоотой болох хүртэл нь шахалт үзүүлэх хэрэгтэй. Хуучин бол тийм л байсан тий. Одоо өөрсдийн хариуцлагаасаа зугтаж хэрэглэгчдийг бохирдуулагч хэмээн харуулахыг зогсоож нөөцөө хог хаягдал болохгүй гэсэн урайнд бүгдээрээ нэгдэх хэрэгтэй. Дахин ашигладаг савлгааг ашиглах явцыг хэлбэрчлэхийн тулд сав баглаа бодлыг бүтээгдэхүүний төрөл зүйлээр стандартчлах зүйтэй. Жишээ нь хэрэв бүх төрлийн арх нэг төрлийн савлгаатай, нэг нэр төрлийн хоол хүнс, ижил шилэн савнд савлагддаг байсан бол асуудал маш энгийн байх болно. Хүмүүс гэртээ хог хаягдлаа ангиллахад ч амар, хог хаягдал зохицуулдаг хувь хүн, албан газруудад ч амар. Үйлдвэрүүд савлгаагаа иргэн ашиглахад ч хэлбэр байх болно. Бүтээгдэхүүн болон савлгааг дахин ашиглах боломжгүй бол заавал дахин боловсруулагддаг материалаар хийх шаардлага тавих хэрэгтэй. Энэ нь онлын хувьд өөр улсуудад дахин боловсруулагддаг эсвэл ирээдүйд дахин боловсруулагдах материал биш. Яг өнөөдөр Монгол улсад дахин боловсруулагддаг материал байх ёстой гэсэн үг. Дахин боловсруулагдах материалын сонголт байгаа үед дахин боловсруулагдахгүй материал ашиглахыг өрмөсөн хорих шаардлагатай. Мөн дээр нь дахин боловсруулагддаг материалаар хийгдсэн хэрнээ дахин боловсруулалтыг боломжгүй болгодог. Саад болдог загварыг мөн хорих хэрэгтэй. Сав баглаа бодлын үйлдвэрүүд ашигладаг материалынхаа нэр төрөл тэр дундаа хуванцрын нэр төрлийг бууруулах шаардлагатай. Үр дүнтэйгээр дахин боловсруулагдах боломжгүй олон төрлийн материал холсон баглаа бодол ашиглахаа зогсоох хэрэгтэй. Тэгээд өмнө хэлснээр дахин ашиглагддаг савлгаа шиг дахин боловсруулагддаг савлгааг ч гэсэн бүтээгдэхүүний нэр төрлөөр нь стандартчлах хэрэгтэй. Жишээ нь бүх төрлийн ус ундааг нэг төрлийн савлгаатай, бүх төрлийн таргийг нэг төрлийн савлгаатай гэх мэтэр. Ингийн бол их үүсвэр дээр нь ангилах явц хөнгөвчлөгдөн, дахин боловсруулагдах үйлдвэрүүдийн ажлыг бас хөнгөвчлөн, дээрээс нь үр дүнтэй дахин боловсруулах ажлыг ч дэмжинэ. Мэдээж үйлдвэрүүд дангаараа бүх өөрчлөлтийг бас авчирч чадахгүй. Хэрэглэгч ч мөн өөрсдийн хэрэглээнд өөрчлөлт гаргах хэрэгтэй болно. Хүн бүр гэртээ хог хаягдлынхаа гарцыг багасгахыг хичээж, дахин ашиглагддаг бүтээгдэхүүн,
савлгааг сонгох хэрэгтэй. Бүх төрлийн хог үүсгэгчид хог хаягдлаа сайтар ангилдаг байх зайлшгүй шаардлагатай. Айл өрхүүд мэдээж үүнд багтана. Гэхдээ хамгийн их бохирдол үүсгдэг үйлдвэрүүд хог хаягдлаа ангилах шаардлагатай. Хог хаягдлаа зөв зохистой ангилах нь дахин боловсруулалтын үр дүнг нэмэгдүүлнэ. Үүнээс гадна хог хаягдлаа маш нарийн ангилах нь өөр нэг чухал үр дүнг авчирна. Өнөөдөр дахин боловсруулагддаг материалуудыг л ангилах биш. Гарч байгаа бүх хог хаягдлаа ангилснаар наривчилсан мэдээлэл цуглуулах бүрэн боломжтой. Ингэж ангилснаар яг юу хогон дотор тань байна. Юуг дахин боловсруулах боломжтой, юуг боломжгүй. Ямар компаниуд зохицуулах боломжгүй. Хог хаягдлыг хамгийн ихээр үүсгэж байна вэ гэх мэтчлэн чухал мэдээллүүдийг олж авах боломжтой. За энэ бол бидний одоо хишиг өндөр суманд хийхээр зорж хичээж байгаа ажлууд. Бид хог хаягдлаа зохистой зохицуулдаг юм төвтэй болно. Бүх иргэд албан газрууд маань хог хаягдлаа ангилдаг болж байгаа. Айл өрхүүд маань эхнээсээ ангилсан хогаа авчирч өгч байна. Бид бүхнийг дахин ашиглаж, дахин боловсруулж чадахгүй. Гэхдээ одоо хог хаягдлын гарцаа ажиглаад ямар компаниуд, ямар төрлийн бүтээгдэхүүн, аль салбар хамгийн их хог хаягдлын асуудлыг үүсгэж байна гэдгийг таньж эхэлж байна. Ингэж цуглуулсан бүх мэдээллээрээ бид хамаатай талуудад нөлөөллийн ажил хийх, шаардлагатай өөрчлөлтүүдийн төлөө тэмцэхэд ашиглана. Миний бодлоор хүмүүс одоо энэ аргыг ашиглаад тэг хаягдлын төлөөх зорилгод нэгдэж хувь нэмрээ оруулах бас бүрэн боломжтой. Тиймээс та бүхнийг бид хаана амьдралгаасаа шалтгааллахгүйгээр энэ аргыг гэртээ туршаад үзээрэй гэж бас уриалмаар байна. Хог хаягдлаа сайтар ангилаад ямар хэмжээний хог хаягдл гарч байна, ямар бүтцтэй байна, та хэрэглээндээ ямар өөрчлөлт хийх боломжтой байна те. Цаашлаад ямар компаниуд асуудал үүсгдэг хог хаягдлыг хамгийн ихээр үүсгэж байна гэдгийг судлаад үзээрэй. Зураг аваад цуглуулсан мэдээллийн онлайнаар найз нөхдөйгөө хамт олонтойгоо бидэнтэй хуваалцаарай. Ингэж бид мэдээллийн нэгдсэн бааз үүсгэж улс орон даяар хэрэгжих боломжтой юм нөлөөллийн ажлыг өрнүүлж чадна. Ингэж бас бид тэг хаягдалд нэг алхам ч гэсэн ойртож чадна. За бид эхнээс нь зарим компаниуд руу шууд холбогдож тэдэнтэй хамтарч бүтээгдэхүүнээс нь үүсэх хог хаягдлын хэмжээг яаж багасгаж болох уу, ямар аргаар зохицуулах боломжтой гэх мэтээр ярилцаж ирсэн байгаа. Хишиг өндөр сумыг хог хаягдлгүй загварсан болгох бидний зорилгод гол нөлөө үзүүлэгчид нь үйлдвэрлэгчид байх ёстой учраас тэр хамгийн хариуцлага өндөртэй компаниуд өөрсдийн хүчин зүтгэлээ үзүүлж бусдыгаа бас үлгэрлэн дуудах юм боломжтой болно. За мэдээж энэ бүхний хажуугаар хамгийн чухал ажил нь бол үндэсний болоод орон нутгийн удирдлагууд эрс өөрчлөлт авчих үйс зайлшгүй шаардлагатай шийдвэрүүдийг зоригтойгоор гаргаж жинхэнэ тогтвортой байдалд шилжих явцыг эхлүүлэхэд нөлөөлөх ёстой болно. За хамаатай бүх талууд бүгд хамтдаа хариуцлага үүрч хичээх юм бол өөрчлөлт хийх боломжтой, тэг хаягдaltaй тойрог эдийн засагт хүрэх боломжтой гэдэгт бол бид нэр бүрэн итгэлтэй байгаа.